Зэник телевиз үзүүлж байна. Эрхлэгчийн өрөө. Сайн байцгаана уу үзэгчид ээ. Эрхлэгчийн өрөөнд өрнөх хүүхдүүдийн яриаг үзэх гээд гэр бүлээрээ тойрон суугаа гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн сайхан амарцгааж байна уу? За тэгээд хүүхдийн үнэний цагдаа Тагтаа бид хоёрын охид хөвгүүдийн тааварлашгүй ертөнцөөр аялах аялал маань үргэлжилж байна. Манай эрхлэгчийн өрөөнд орж ирсэн хүүхдүүд өөрийн гэсэн онцлогтой, авьяас чадвартай, бас төрөл бүрийн санаа сэдлийг томчуудад хүргэж байгаа болов уу гэж би хувьдаа бодож байна. Өнөөдөр дахиад бид хоёр олон олон шинэ хүүхдүүдтэй ярилцлага хийх болохоор та бүхэн үзэхэд бэлэн үү? Ингээд эхлэх үү эрхлэгч ээ? За тэгье. За. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style. Чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Нана нана хүүхэлдэйн контент Lemon Cake TV. Ухаалаг ээжийн эрүүл сонголт Baby Cook. Амьдралд амт нэмэн Бурамхан. За үнэний цагдаа одоо хөөрхөн бяцхан охинтой уулзуулъя. За тэгье. За. Охидууд ч бас нөгөө өөрөө ч бас охидууд болохоор охидууд хөөрхөн. Уян зөөлөн байдаг тий. Цаанаа нэг уяхан зөөлхөн байдаг тий. Тий. За дараагийнхаа хүүхдийг урьж байна. За ороорой. Сайн уу? Сайн. За нааш. Ямар гангаа охин бэ? Тийшээ суучих. За ингэж суучих. За энэ малгайг өмсчих үү? За тэг. Эрүүгөө дээш өргөөр юм. Аа. За. Зүгээр энэ. За. За, ийшээгээ хоёр хуруугаа хийгээрэй. Ээ. <laughs> Ямар хөөрхөн гүнж вэ? Харин тийм ээ. <laughs> За сайн уу? Сайн. Хэн гэдэг лээ? Намайг чи уусан гэдэг. Намайг эрхлэгч Жавхлан гэдэг. Ахыг нь сургуулийн цагдаа Тагтаа гэдэг заа юу? Аа за. Чи гэртээ хэн хэнтэйгээ амьдардаг۔ Аав ээжтэйгээ. Аа, аав ээжтэйгээ амьдардаг юм уу? Чи дүүтэй болохыг хүсдэг үү? Хэдэн дүүтэй болохыг хүсдэг? Тав. Тав аа. Таван дүүтэй. Хүү. Ээж аавдаа хэлж үзсэн үү? Тэгсний юу гэж вэ? Тэгсэн. Тэг тэг гэсэн. Аав нь юу гэсэн? Аав нь аа миний охиныг зүгээрээ гэсэн. Аа, одоо ээж нь гэдсэнд мама байгаа юу? Байгаа мó? Чи ээж хаан гэдсэндээс үе санадаг уу? За чи ээж хаан гэдсэнд юу хийж ирсэн? Би ээж хаан гэдсэнд би дүүнхэн өмнө байсан. Аа, дүүгийнхээ өмнө чи байсан юм уу? Тэгээ ээж хаан гэдсэнд чи байж байхдаа юу хийж байсан? Таад идчихсэн. Хоол идчихсэн юм уу? Ямар хоол? Лавшаа. Лавшаа идчихсэн юм аа. Чи одоо ээжийнхээ мэмийг иддэг үү? Ээжийнхэн мэмийг юу? Аха. Идэхгүй. Өө иддэг юм биш үү? Энэ дугаарч хааяа барьд юм уу? Чи ээжийнхээ мэмийг гээд нэг удаа өнгөсөн үү? Аа. Тийм ээ. Чи том болоод ээж болно тий? Тэгэхээр чи хэдэн хүүхэдтэй болох вэ? Тав. Бас тав хүүхэдтэй болох юм уу? Эрэгтэй хүүхэдтэй болох юм уу? Эмэгтэй хүүхэдтэй болох юм уу? Эмэгтэй. Эмэгтэй юм уу? Тэгсэн чи эрэгтэй хүүхэдтэй болчвол яах вэ? Тийм үү? Тийм. Чи эрэгтэй хүүхдэд дургүй юм уу? Яагаад? Би өөрөө эмэгтэй юм чинь би эмэгтэй хүүхдүүд хайртай. Аа өөрөө эмэгтэй болохоор эмэгтэй хүүхдүүдэд хайртай юм тий. байна Чи эрэгтэй найзтай биз дээ? Чи Ганболд гэж хүүхэд таних уу? Ээж би Ганболдод хайртай. Чи тэгвэл Ганболдыг яаж хайрладаг? Би Ганболдыг тэвэрдэг. Дэмждэг ээ. Тэвэрдэг. Тэвэрдэг ээ. Ганболд чамайг үнссэн үү? Хаана? Хазаран дээр. Хазаран дээр нь гоё байсан уу? Чи тэгэхээр нь юу гэж хэлсэн? Баярлалаа гэж хэлсэн. Баярлалаа гэж хэлсэн. Баярлалаа гэж хэлсэн юм. Чи Ганболдыг үнссэн үү? Хаана үнссэн? Хазар дээр. Тэгсэн Ганболд юу гэсэн? Баярлалаа гэсэн. Аа, баярлалаа гэсэн. Ганболд чиний цэцэрлэгийн найз юм уу? Бас эгч нь надад тусалдаг. Ингэч нь үү? Аа. Чи том болоод ямар ажил хийдэг хүн болно гэж боддог вэ? Цагдаа. Цагдаа болж яах гэж байгаа вэ? Би хүмүүсийн машиныг зогсоодог. Ингээл зогсоогоол торгоод байдаг хүн болох юм уу? Гоё уу? Аа. Чи хүслээ? Чи юунаас айдаг вэ? Би арслангаас айдаг. А? Арслангаас айдаг. Арслангаас айдаг юм уу? Хаана арслан? Би өвөө эмээтэйгээ хөдөө явж байгаад таарсан. Арслан уу? Монголд арслан байдаг юм уу? Өөр амьтан харснаа арслан гэж бодоод байгаа юм уу? Шоргоолж. Аа, шоргоолж хараад шоргоолжноос айдаг болчихсон юм байна шүү дээ. Арслангаа хаана хэзээ харж юу? Зүүдэндээ харсан юм уу? Зүүдэндээ юу? Аха. Аа, зүүдэндээ хараад айдаг болчихсон юм байна шүү дээ. Чи дуу шүлэг мэдэх үү? Ямар дуу мэдэх вэ? Би гараа угаан дуу мэднэ. Гараа өргөөд үү? Гараа угаан дуу. Гараа угаадаг дуу. За, тэгвэл энэ хоёр гараа юугаа авчи. За, гараа угаа идэ дуугаа дуулцгаая тэгэх үү? За тэг. За, 1 2 3 и. Өглөө босоо гараа угаандаа өнгийн сангаар хөсөж өгөндөө цэцэрлэгт очоод гараа угаандаа Цэвэрхэн гартай хоолоо идэндээ Алдаргай муухай шүү. Хавийн хүүхдүүд шолондоо бохиргаа заваан шүү. Бушуу түргэн угаая даа цэвэрхэн сайхан гартай. Цэвэрхэн болж хөөрхөндөө үргэлж гараа угаадаг. Үеийн найзуу сайхан. За, баяр хүргэе. Чи одоо дүүгээ гарч ирэхэд баярлах уу? Дүүдээ хэн гэдэг нэр өгөх үү? Би дүүдээ Бамбарууш гэдэг нэр өгнө. Ээждээ би дүүдээ Бамбарууш гэдэг нэр өгнө гэж хэлсэн үү? Тийм. Тэгсэн чи юу гэж байна? Ээж нь зүгээрээ гэсэн. Зүгээрээ гэсэн үү? Аавдаа хэлсэн үү? Тэгсэн чи аав нь юу гэж байна? Миний охин миний аав нь охиндоо хайртай шүү гэсэн. Аа, за. За, баярлалаа. Ийм хөөрхөн үзэсгэлэнтэй чин хүслэн дүүдээ нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа. Чи тэгээ дүүгээ төрөхлөөр нь Бамбарушаа гэж нэрлээрэй за. За. Хөөе. Би байж байгаарай. Чи бэлгэнд дуртай юу? Тэгвэл цагдаа ах нь чамд бэлэг өгье. За, энэ бэлгийг чамд энэ манай нэвтрүүлгийн зүгээс өгж байгаа шүү. За юу. Тэгээд бэлэг авсан хүн чинь юу гэдэг билээ? Баярлалаа. Оо тий, баярлалаа. Баяртай. Баяртай, нэвтрүүлэгт орсонд баяртай. Баярлалаа. Бэлэг аваад бушиг бушиг гацаад явчихлаа. Яасан хөөрхөн охин бэ? Яасан хөөрхөн юм. Нүд ам нь бүр Ястаа л ээж аавын хайртай гүнж байна да. Чин сэтгэлээсээ хэлсэн бол одоо чин хүслэн дүү маань дүүтэй болохоор Бамбарууш гэдэг нэр өгнө гэж зүтгэх дээ. Тэрэн дээр л нэг жоохон асуудал гарах нь. За, ямар ч байсан нэг жилийн дараа ч юм уу улсын бүртгэлээс асууя да. Бамбарууш гэж нэр орж ирсэн үү? Дараагийн хүүхдийг өгтөж авцгаая. Дараагийн хүүхдээ оруулаарай. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style. Чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин хүйдэс. Шүбра. За, сандлаа жоох өргөжлүүлье. Сайн уу? Сайн. Гараарай ингэж. Хоёулаасаа коридорт таарсан те. Танилцах уу? Би бол эрхлэгч Жавхлан. Чи одоо эрхлэгчийн өрөөнд ороод ирсэн байна. Энэ хүн бол цагдаа. Сургуулийн цагдаа. Үнний цагдаа. За, чамайг хэн гэдэг билээ? Оюу. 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 Ямар гоё нэртэй юм бэ? Гэртээ хэнтэйгээ амьдардаг вэ? Ээжтэйгээ бас мууртайгаа. Муурыг хэн гэдэг? Боёо. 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 Яагаад боёо гэсэн? Бор өнгөтэй юм уу? Аав нэрлэсэн. Аа, тийм үү. Аав нь Боёо гэж нэрлэсэн юм уу? Чи амьдрал дээр Боёо гэдэг нэртэй хүн таних уу? Танина. Ямар хаана хэдий? Хошин шог. Аа, мэддэг юм уу те? Чи уулзаж ирсэн үү тэр хүнтэй? Үгүй юу? Уулзаж байгаагүй. Танай муур хөөрхөн үү? Хөөрхөн. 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 Тэгээ чи муураа хинэ гэж дуудах уу? Боёо. Аа, тэр муур нь тэгээд жүжигчин Боёо ахтай нь адилхан уу? Үгүй. Өөр юм уу? Өөр. Зүгээр л адилхан нэртэй юм уу те? Тийм. Аа. Муур нь эмэгтэй юм уу, эрэгтэй юм уу? Эрэгтэй. Муур чинь чамайг маажиж гин үү? Мааждаг. Хаана нь? Хаа сайгүй л. Хаа сайгүй маажиж гин үү? Яаж байгаа юм бэ? Ингэж болдгүй юм заа юу гэж тэгсэн юм уу? Тэгдэггүй. Тэгээ зүгээр л дуугаж. Би уйлж. Аа. Уйлд юм уу? Тийм. Чи нохойноос айдгүй? Нохойноос айдаг. Муур л хөөрхөн үү? Чи ямар амьтанд хайртай вэ? Би юу? Туулай. Туулай хөөрхөн те? Хөөрхөн. За, цэцэрлэгт явж гин үү? Оюу. Цэцэрлэгээ төгссөн. Оо, төгссөн үү? Төгссөн. Аа, зөв зөв. Сайн найз байгаа юу? Хамгийн сайн найз Тий. байгаа. Хэн гэдэг? Үлзээ буян. Үлзээ буян эмэгтэй юм уу, эрэгтэй юм уу? Эмэгтэй. Чамд эрэгтэй найз байдаг уу? Эрэгтэй найз байгаа. Цэцэрлэгийн найз юм уу? Тий. Аа, хэн гэдэг? Хүслэн. Аа, Хүслэн хөөрхөн үү? Хөөрхөн. Бид хоёр цэцэрлэгт байхдаа үерхдэг байсан. Аа, цэцэрлэгт байхдаа үерхдэг байсан юм уу? Одоо больчихсон юм уу? Одоо цэцэрлэгээ төгсөө больчихсон. Гэхдээ чи одоо Хүслэнтэй таардаг уу? Таардаггүй. Таардаггүй юм уу? Таардаггүй. Хүслэнтэй ер нь ингээл таарах юмсан. Хүслэн ингээл энд байж байгаасаа гэж боддоггүй. Боддог. Санаж байгаа юм байна те? Та хоёр юу ярих уу ер нь? Тоглоо. Юм л ярих. Юм л ярих уу? Юу ярих уу? Бүх юмыг. Бүх юмыг. Чи том болоод ямар хүн болох юм? Багш. Багш болох юм уу? Оо, ямар гоё юм бэ? Юуны багш болох юм? Цэцэрлэгийн. Аа, тэгэхээр танай цэцэрлэгийн багш чинь гоё багш байсан уу? Гоё. Чи хоол хийж чадах уу? Чадахгүй. Чаддаггүй юм уу? Хүү. Наа хоол хийж чаддаг юм чаддаг л юм байна штэ чи. Ямар хоол хийдий? Нэг өдөр бант хийжсэн. Ямар мундаг юм бэ? Чи бантан хийд юм уу? Бантан Ээжтэйгээ хамт. А? Ээжтэйгээ хамт. Ээжтэйгээ хамт бантан. Ээжтэйгээ хамт бант хийсэн биш. Өөр ямар хоол хийж исэн? Өөрөө. Нэг өдөр хоол хийх гэж байгаад зугтаасан. Зугтаачихсан. Тоснаас нь нөлөө зугтаачихсан. Зугтаачихсан юм уу? Тоснос нь болоод. Э, тэр нь ямар хоол хийсэн? Магатай төмстэй хоол хийсэн. Аа. Тэгээ тос нь яагаад байсан? Үсрээд хэцүү байсан юм уу те? Үгүй, тос нь дуугараад. Тэгээд дуугараад байсан уу? Аа, тэгэхээр айчихсан уу? За тэгвэл хэрвээ шидтэн гарч ирээд чиний гурван хүслийг биелүүлье гэвэл Оюу ямар гурван хүсэл хэлэх вэ? Харшилгүй болмоор. Аа, тийм юм зөв штэ. Юуны харшилтай юм? Чихэрний. Е балраа. Тэгэхээр одоо чихэр идэж чаддаггүй юм уу? Болохгүй. Болохгүй юу? Чихэр идэхээр ингээ загатнаад байна уу? Тэгээ чи маажиж гин үү? Мааждаг. Тэгээд чи заримдаа ингээд идэж болохгүй мөртлөөсөө ингээд чихэр ингээл үнэхээр идмээр санагдаад л. Тэгдэг үе зөндөө байдгүй. Тэгдэг. Тэгээд тэр үед нь яадаг вэ? Чи идчихдэг үү эсвэл за больё больё гээд ингээ иддэггүй юу? Иддэг. Идчихдэг юм уу? Аюу. Тэгвэл чи дэлхий дээр байгаа ямар нэгэн зүйлийг өөрчил гэвэл юуг өөрчлөхийг хүсдэг вэ? Хураалалт амьдрахыг хүсдэг. Өө, тийм үү. Яагаад? Яагаад вэ? Дураараа гарч болдог. Аа, дураараа гадаа гаръя гээл гарчдаг гэж үү? Тэгээ ямар ялгаатай? Одоо яагаад гарч болохгүй байгаа? Машин орж ирдэг. Аа, машин орж ирээд байгаа зөв. учраас бас дураараа гарч чаддаггүй юм байна. Тийм байж тээ. Тэгэхээр одоо нөгөө байшин барьж байгаа ах эгч нар маань тэрийг сайн бодооч ээ гэж байгаа юм байна шүү дээ, тий? Хүүхдүүд дураараа сайхан гарч орж тогломоор байх чинь дөнгөж гарan орцноос гарангуут машинууд ингээ яваад идэм юм тий? Аа. Тэр одоо ингээд урдуур хойгуур явж байгаа ах эгч нартай хандангуутаа орцны үүдээр битгий машинаа хурдтай яваарай ах эгч нараа гээд хэлчих. Би тогломоор байна гэлчих. За. Би гэрээсээ гарч дураараа тогломоор. Зүү дээ. За, ямар ч байсан хөөрхөн оюутнуудаа маш их баярлалаа. Яагаад уйлах гээд байгаа юм бэ? Яагаад уйлсэн? Баярлаад байгаа юм уу? Баярлаад байгаа юм уу? Оо, ямар хөөрхөн юм бэ? Оо, яасан бэ? Яаши? Яагаад уйлши? Гоё үг хэлмээр байна. За, ээжтэй хандаад. Ээжтэй хандаад. Ээжтэй хандаад үг хэлчих. Одоо чи ээжтэй хайртай юм уу? Ээжтэй хайртай юу? Хайртай. Тэгвэл ээж тэр камер руу харж байгаад ээжээ тандаа хайртай шүү гэж хэлчих. Ээжээ хайртай шүү. Нээ хөөрхөн. За, ээж нь охиныгоо хараад хайрлаж байгаа шүү дээ. Ээж нь охиныгоо хараад хайр нь хүрж байгаа. За ёо ёо. Ийм мундаг охин гээд. Абай. За ийм мундаг охин чи одоо цагдаа ах нь юу гэх вүлээ? Юу өгдөг вүлээ? Хүүхдэд юу өгдөг вүлээ? Хүүхдэд юу өгдөг вүлээ? Бэлэг. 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 Зүйтэй. Одоо цагдаа ах нь чамд гоё бэлэг өгнө за юу. За, хөөрхөн дүүдээ ийм гоё юм өгч шүү за юу. За, манай эрхлэгчийн өрөөнд ирсэн зочилсан оюудаа баярлалаа гэд. Чөлөөтэй ярилцлага хийсэнд маш их баярлалаа. Баярлалаа. За, нүлэвсээ арчиж. За, тэгээд камер руу харж байгаа нэг гоё инээч. <laughs> Гэд. За, инээч. Гурвуулаа хамт инээх үү? За, баяртай. Мундаг хүн болоорой за юу. За, хайртай шүү. Өө, зүйтэй. За, гурвуулаа ийшээ хараад ингэж. Хайртай шүү. За. За. За, баярлалаа. За, баярлалаа, баяртай. За, Аюутаа баярлалаа, баяртай. За, ингээд өгье. За. Баяртай. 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 За. Ямар хөөрхөн охин бэ. Хөөрхөн ингээл нүдсэн ингээл яг тэр аяга дотор ингээл цэлэлзэж байгаа хөөрхөн хамгийн сүүлд л. Гэрээсээ гарангуутаа шууд тогломоор байна гэдэг маш олон хүүхдүүд ийм сэтгэлд нь юм байгаа тий. Тий. Одоо ер нь нөгөө нэг ингээл баригдаж байгаа байшин одоо манай гэр ч гэсэн яг ялгаа үүдэр гарангуут яг нөгөө машин зам байх. Хүүхдээ ч чөлөөтэй яг ингэж гаргаж оруулж чадахгүй тэгэл яг л хажууд нь харахгүй бол хэцүү шүү дээ тий. Тийм шүү дээ. Одоо тэгээ ийм эрсдэлтэй машин ч их боллоо. Тэгээд баригдаж байгаа барилгууд нь ч ийм болж бидний хүүхэд байх үед бол ийм байгаагүй шүү дээ. Орцноосоо гараа бид нар хүүхдийн тоглох талбай чөлөөтэй хангалттай байдаг байсан. Одоо жоохон энэ талаараа жоохон харамсалтай л санагдах юм. Бодов шүү дээ. Одоо цааш ер нь сайхан хөгжиж байгаа юм чинь бас гайгүй сайхан болох байлгүй дээ л гэж одоо нэг найдаж байна тийм ээ. Яа, хүүхдүүд уйлаад байхаар бүр ингээл өмнөөс нь эмрээд өмрөөд өмрөөд уйлмаар санагдав. Харин тий. Айгүй гоё инээж явж байгаа тэгээ сүүлдээ уйлчихаар тэгээ бас өмөрөөд юм аа. Чин сэтгэлээсээ хэлж штэ хүүхэд үнэн сэтгэлээсээ тий. Ингээд түр завсарлаад бүгдээрээ хэсэг хормын дараа эргээд уулзцгаая. Реклам. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style. Чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. За, дараагийн хүүхэд нь ороод ирсэн. Оо, ямар хөөрхөн За, нааш. бэ? Ингээд тойроод. Ингээд тойроо хүрээд ир. Аа, ямар мундаг юм бэ? Энэ ямар мундаг охин бэ? За, нааш. Аа, ямар мундаг юм бэ? Хөө. Ямар гоё охин бэ? Ямар хөөрхөн охин бэ? За. Ээ зөв. За, ингээд сууч. За. За, энэ роликийнхаа малгайг тайлаад энэ малгайг өмсөж за юу. Яг адилхан за юу. За. За. Шүп. За, хоёр гараа найзыгаа энд тавьчих. Аа. За, хоёр гараа нааш өгөөрэй. Өө, бөгжтэй юм биш дээ. Оо, ямар гоё бөгжтэй. Ямар гоё юм бэ? За, нөгөө гараа ийшээ ирээ. За, хөдөлгөж болохгүй шүү за юу. За. За, нааш хараарай. <gasps> Яа. Чи сая юу унаад ороод ирэв? Рол. А? Рол. Ролик юм уу? Аа, ролик гэж юу юм? Нэг дугуйтай гоё юм байдаг. Тэр нь болохоор ролик гэдэг юм. Аа, энэ дугуйтай гоё юм чи ингээ одоо өмссөн байгаа мөн үү? Аа. Ролик унаад ингээ явахлаар юу нь гоё идэв? Аа, ингээ хурдан явна. Тэгээ гоё байдаг. Аа, чи яста мундаг явж гин тий? Тий. За, хоёлаа танилцъя. Чамайг хэн гэдэг вэ? Ундармаа. Ундармаа. Ундармаа уу ямар гоё нэртэй юм бэ? Чи найзтайгаа ирсэн юм уу? Тий. Найз нь хэн гэдэг вэ? Амин заяа. Энэ бамбаруу шиг амин заяа гэдэг юм уу? Тий. Аа, Амин заяа гэдэг юм уу? Чи яагаад Амин заяа гэж нэрлэсэн? Бодож байгаад олсон. Бодож байгаад Өөрөө нэр өгсөн юм уу? Өөрөө нэр өгсөн. Өөрөө нэр өгсөн. Аа, Амин заяа хэдэн настай? Хоёр. Хоёр настай юм уу? Тийм. Чи ээж нь юм уу? Тийм. Амин заяаг нь үү? Тийм. Аа, за. Тэгээ чацуу биш. Чацуу. Чи том юм уу? Тоглоом байхгүй юу? Аа, тоглоом юм уу? Гэхдээ би хүүхэд гээд Чи тоглоомтойгоо бамбарш Амин заяатайгаа юм ярьдаг уу? Ярьдаг. Юу ярьдаг вэ? Тоглоомоор тоглодог бас инээдэг. Инээдэг. Гоё найзтайгаа гоё тоглодог, гадаа гарч тоглодог, гусуур дээр тоглодог. Би бас өөрөө юманд авирдаг. Чи тэгээ унтахдаа Амин заяатайгаа хамт унтдаг юм уу? Тийм. За, чи тэгвэл ээж болмоор байд юм уу? Тийм, болмоор байдаг. Ээж болмоор байдаг. Аа, ямар ээж болмоор байдаг? Гоё. Гоё нь ямар гэсэн үг үү? Ерөөсөө загнадаггүй ээж болохыг хүсдэг болох. Аа, за ерөөсөө Таны ээж загнадаг уу чамайг? Загнадаг. Яагаад? Буруу юм хийхээр загнадаг юм. Чи буруу юу хийдий? Би ихтэй өнөөдөр нэг бөөлжсөн, тэгээд одоо бөөлжихөө больсон. Яагаад бөөлжсөн? Дотор мохоо өргөөд байсан болохоор. Гоё юм идсэн юм уу? Тийм. Юу идсэн? Зайрмаг. Аа. Зайрмаг идэхээр яах билээ? Хоолой өвдөнө. Хоолой өвдөнө. Чи нууцаар идсэн юм уу? Үгүй. Хэн авч өгсөн? Ээж. Өөрөө авч өгчөөд өөрөө тэгээ загнаад байгаа юм уу? Тийм. Оо, ямар Чи ээждээ гомдсон уу тэгээд? Гомдоогүй. Чи ном уншиж чадах уу? Чадахгүй л дээ. Аха. Одоо сурж байгаа. Аа, тийм үү. Хэн зааж байгаа? Ээж. Ээж нь зааж өгч байгаа юм уу? Аа. Чи ямар ном ингэж ээжээрээ яриулахыг хүсдэг вэ? Дуртай вэ? Улаан малгайт муурын байшин. Аа, улаан малгайт муурын байшин. Улаан малгайт дээр нөгөө бас чоно гардаг тий. Тийм. Тий, чи тэр чононоос нь айдаг уу? Айдаггүй. Айдаггүй юм уу? Үлгэр штэ. Аа, үлгэр юм уу? Чи заас тэжээдэг үү? Үгүй. Тэжээдэг гэхдээ одоо тэжээн гэхээ больсон. Би одоо усан сэрж тургаж байгаа. Турхаж байгаа. Үгүй, усан сэрж сургаж байгаа. Аа, Аа, сургаж байгаа. Аа, усан сэлж сургаж байгаа юм уу? Тийм. Аа, за. Чи гоё юм ундармаа юм гоё ролик ингээд тоглодог юм чи. Чи бас хөл бөмбөгч нөө? Тийм үстэй. Хөл бөмбөг тоглож үзсэн үү? Тоглож үзсэн. Аа, хөл бөмбөг тоглодог байсан юм уу? Тийм байна. Тэр настай. Тэг яагаад тоглохоо больсон? Яа тэгээд аав намайг гаргачихсан. Аав нь боль гэсэн юм уу? Тийм ээ. Аа. Тэгэхээр нь чи аавдаа гомдсон уу? Гомдоогүй тий. Гомдоогүй юм уу? Тийм. Оронд нь аав нь тэгээд ролик авч өгсөн юм уу? Тийм ээ. Аа, за. Ундармаа. Чи бурхныг таних уу? Танина. Юу вэ? Бурхныг танихгүй юм шүү. Тийм, танихгүй. Бурхан гэж ер нь яг юу байд юм болоо? Мэдэхгүй. Чи сая тэгээд танина гэдгсэн ш. Худлаа ярьсан болохоор. Аа, худлаа ярьсан болохоор. Бурхан сайн хүүхдэд гоё шөнө унтж байхад нь гоё чихэр өгдөг үү? Өгдөггүй штэ. Өгдөггүй юм уу? Тийм штэ. Угаасаа хашир байв гэж тэгдгийн бурхан. Тэнгэрээс харж байдаг биднийг. Аа, хашир бай гэж үү? Тийм. Аа. Хашир байна гэдэг нь юу гэсэн үг вэ? Боломжтой байхыг хэлдэг юм. Болгоомжтой байхыг хэлдэг. Зөв, зөв, яг үнэн. Ёстой мундаг. Энэ бүх зүйлийг хэн зааж өгдөг чамд? Мэдэхгүй. А, өөрөө л сурчихсан уу? Тийм ээ. Аа. Чи юунаас болгоомжилдог вэ? Шат руу авирахдаа болгоомжилдог. За тэгвэл бурхан ямар хүмүүст дургүй байдаг? Хашир биш хүмүүст дургүй байдаг. Найзаа чи намайг харлаа гэж харж өнгөрөөд доошоо уначихдаг. Тэгвэл чөтгөр гэж байд юм уу? Байдаггүй шүү. Байхгүй юм уу? Би байдаг гэж бодсон шүү дээ. Байдаг юм байх. Чи чөтгөртэй таарч ирсэн үү? Байдаг юм бэ те? Тийм байдаг юм шиг байна штэ. Чөтгөр чи мэддэггүй юм уу? Чөтгөр гэж чи юу гэж бодож ямар юм байдаг гэж бодож байна? Байдаг юм шиг байна штэ. Аа? Чи ийм одоо ийм юу сүнстэй ийм кино чөтгөр мангастай кино мино үзэж ирсэн үү? Тийм. За чи ямар юм байт юм болоо чи илдээ бид нарт. Хаарсан чөтгөр болоод төрсөн чинь яах вэ гэж зугтаад байдаг шүү дээ. Тийм үү? Яах бас инээд авддаг шүү дээ өөрөө. Яадаг? Жаалхүү. Тийм, инээд авддаг. Инээд авддаг. Гээд энийгээ Яа яаж инээдэг ээ? Энийгээ Аа, тэр нь чөтгөртөө дарахаар тэгдэг юм уу? Тийм ээ. Дуу дуулдаггүй. Дуу дуулдаг. Ямар дуу дуулдаг вэ? Ээжийнхэн гэрт эхэлсэн гэдгийг дууддаг. За чи дуул даа. Ээжийнхээ гэрт эргэсэн, аавынхаа мөрөнд зөксөн. Тоглоо наадам дуртай хаа татвар жаахан багнаас мэн тэгэхэ заяагүй тэгэхэ тусдаггүй том болох нь ямар ч гэсэн хүүхэд байх нь сайхан даа. За эрхлэгчийн зүгээс Ундармаад 5 оноо өглөө. Баяр хүргэе. За цагдаа ахад нь 10 оноо өглөө. Баяр хүргэе. Чиний шүд өвддөг үү? Өвддөггүй. Ааха. Чи чихэр иддэг үү? Иддэг. Дуртай юу? Дуртай. Тэгээ яагаад шүд нь өвддөггүй юм бол? Шүдээ угаахаар өвддөггүй. Аа, зөв. Зөв, яг үнэн. Шүдээ маш сайн угаасан хүүхдийн шүд нь өвдөхгүй тийм ээ? Тийм. За. Ундармаа маш мундаг байлаа. За юу. Сайн байлаа. За Баяр зүрх яаж гаргадаг билээ? Аа, ингэж юм уу? За бэлгээ өгөөрэй тэгвэл. За энэ гоё бэлгийг Ундармаа дүүдээ өгч байна. За юу. Бас амин заяад нь өгч байгаа шүү. Тэгээ амин заяад нь өгч байгаа. Чи амин заяадаа бас ингээд өгж байгаа юм шиг ингээд өөрөө идээрэй. За юу. За маа. За чи амин заяатайгаа нэг ярьчих. Амин заяатайгаа нэг яг гэртээ яаж ярьдаг тэрийг тэгж ярьдаг шиг. Тэрийг нэг ярья. Би тэр сонсъё. Харъя. Яриад өгөөч. Чи хайртай шүү. Хайртай шүү. Аа, хайртай шүү зүрх гэж. Гэрээний чи юм. Тэгж. Яаж инээдэг гэнэ? Чи ингээд сайн уу гэхээр сайн сайн ингээ ярих уу? Тийм. За харъя даа. Амин заяа дуугардаг юм алей харъя даа за. Сайн уу? Сайн, сайн, сайн. За мундаг хүн болоорой за. За үнэнээ ярьсанд баярлалаа. Энэ төхөөрөмж авъя. Авчихсан шүү дээ. Наа чинь чиний нөгөө Наа малгай чиний малгай шүү дээ. Роликны малгай шүү дээ. Роликны малгай шүү дээ. Микрофон. Оо микрофон гарч байгаа давдаг байхгүй юу? Аа төхөөрөмж ав. За энэгээр буцаа гараа яваарай за юу. Чи энийгээ бариад явж чадах юм уу? За. За харъя. За. Ийш энэ ингээд тойроод явчих. За баяртай. Баяртай. Эрхлэгчийн өрөөгөөр зочилсонд баярлалаа Ундармаа баяртай. Баяртай. Мундаг байлаа шүү. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style. Чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. За дараагийн хүүхдийг оруулъя. За нааш яваарай. Хөөе сайн уу? Ямар хөөрхөн. Элсагийн палаж юм уу? Элсагийн палааж өмссөн. Элсагийн палааж өмссөн Нааш ийшээ суучих. Тийм. За нааш. Ямар гоё охин бэ? Хөө. Оба. За. Ямар гоё үсний боолттой юм бэ? Сайн уу? Сайн. Аа сайн уу. За. Чи энэ малгайг өмсөж үзэх үү? Хэ? Энийг юу гэж бодож чинь? Энийг малгайг өмсөж үзэх үү? Гурал энэ малгайг өмсөж үзье тийх үү? Энэ айгуу гоё малгай. Тийм. Аба. За зүгээр өнөө. Өвдөж гэнэ үү? Өвдөж гэнэ үү? За. За гараа ийшээ хийгээрэй. Нөгөө руугаа. Энэ гарынхаа аа зөв. За. За энэ гараа. Хөдөлгөж болохгүй шүү за юу. За энэ малгай болохоор худлаа ярих юм бол дийд гэж дуугардъя за юу. За. За тийм учраас үнэн яриа шүү за юу. За. За. Чамайг хэн гэдэг лээ? Есүнэ. Исүнэ гэдэг. За. Исүнэ юм уу? Аа, чи хэдэн настай билээ? Гурав. 3 настай. Зөө зөө зөө. Чи дүүтэй юу? Дүүтэй. Дүүг нь хэн гэдэг? Чи айлын бага юм биш үү? А өөр айлын дүүтэй юм уу? Өөр айлын дүүтэй. Оо өөр айлын дүүтэй. Өөр айлын дүүтэй юм байна. Чи гэртээ хэн хэнтэйгээ амьдардаг? 다시 통화할게. Аа за би ч ер нь ойлгодоггүй дээ. Эрхлэгч ч ойлгодоггүй дээ. За би ч бас ер нь нэг тусламж авъя та. За гэртээ хэн хэнтэйгээ амьдарч байна? За эхнээс нь нэрлэе хоёулаа. Аав ээж. Аав ээж өөр. За Есүнэ. Есүнэ. Тэгэл та гурав амьдарч байна уу? Зэка. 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 Агаа юм уу, аниа юм уу? Ага. Ага. Ага юм уу? Ага. Гурван ага байгаа юм уу? Ямар мундаг хүүхэд вэ те? Ээждээ одоо авч өгсөн юм байна шүү дээ те? Чи ээжийнхээ гэдсэн дотор байхдаа юу хийдэг байснаа мэдэх үү? Би шүү гададаг ээжийнхээ гэдсэн дотор. Аа. Үу яана худлаа яриад байна даа. Ээжийнхээ гэдсэн дотор сүү уугаагүй юм байна шүү дээ. Үгүй. Худлаа ярьсан уу? Тийм байна. Ээжийнхээ гэдсэн дотор юу хийж байсан? Би юу? Аав ээжээ гэж байсан. Аа аав ээжээ гаръя гэж байж байсан юм тий. Аа яг зөв. Сая яг үнэн ярьлаа шүү дээ тий. Элсаг үздэг үү? Үздэг. Аннаг мэдэх үү? Ана дууга Элсатай байдаг. Тий. Чи Аннад нь дуртай юу? Элсад дуртай юу? Элса. Аа. Элса ямар дуу дуулдаг билээ? Элса нөгөө Элса гэж дуулдаг. Чи мэдэх үү тэр дууг? Мэднэ. За яаж дуулдаг вэ? Элса өөрөө мэдээд дуулдаг. Аа өөрөө мэдээд л дуулдаг. Тийм ээ тийм. Let it go гэдэг мөн үү? Элса тэр нь мөн үү? Аа. За Есүнэ. Чи сансарт нисэж байсан үү? Ниссэн. Оо худлаа яриад байна даа. Ниссэн. Хэзээ? Орой ниссэн. Аа, орой нисэж байсан. Орой нисэж байсан биш үү тий? Яаж ниссэн? Би юу сая ингээд улдээ нөгөө дээш ниссэн. Аа, ингээд дээш ниссэн. Ингээд ниссэн юм уу? Тийм үү. Аа, зөв. Сансар дээр тэгээд юу байсан? Сар асан. Сар. Сар уу? Аа, чи сарыг бас харсан юм уу? Сар нь ямар юм байд юм бэ? Сар ууга Yellow өнгөтэй сар. Ямар өнгөтэй? Yellow өнгөтэй шар. Аа. Тийм үү. Yellow өнгөтэй чинь сар юм уу? Нар биш юм уу? Нар бас муу. Бас муу юм уу? Аа. Чи тэгээ саран дээр очиод юу хийсэн? Би юу ингээд өсөж заасан. Сансар дээр ямар амьтан байсан бэ? Нөгөө ингээд нисэж заасан. Нисээд очив. Нисээд л байсан юм уу? Амьтан байгаагүй юм уу? Байгаагүй. Аа, мундаг. Эсвэл нэн уйлдаг уу? Уйлдаггүй. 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 Дахиад хэл дээ. Үгүй, уйлдаггүй. Худлаа яриад байна чи уйлдаг юм биш. Уйлж байсан л байна даа. Үгүй. Жаахан л уйлдаг юм уу те? Аа. Тэгвэл Есүнэн нь яахаараа уйлдаг вэ? Аав ээжийгээ санаад уйлдаг. Аа, аав ээжийгээ санаад уйлдаг юм уу? Хаана байхдаа санадаг юм? Нөгөө дэлгүүр юухдаа санаад байдаг. Санаад уйлаад байдаг. Хаана? Цэцэрлэгтээ байхдаа санадаг уу? Санадаг бас. Аа. Чи надтай хамтраад нэг дуу дуулах уу? Чи Johnny Johnny мэдэх үү? За тэгвэл хоёулаа дуулъя. Johnny. Есүнгэ есүнгэ. Yes. Papa. Yes, Papa. Eating sugar. Eating sugar. Yeah. No papa. Telling lies. No papa. Open your mouth. Ha ha ha. За баяр хүргэе. Хүргэе. Ийм мундаг охин чи одоо бэлэг өгөх ёстой тийм ээ? Бэлэг авах уу? Бэлгэнд дуртай юу? Дуртай. За Дуртай юу? Авъя. За энэ чамд бэлэглэж шүү заа юу? За. Гарандаа юмтай юм чи яаж авах вэ? Оо вэ? нэр гарандаа юм авна шүү. Гарынхаа юм. За. Тий. За. Энийг нь За ийм мундаг оролцсон юм чинь Эсвэнэдээ баяр хүргээд гоё бэлэг өгч байгаа шүү. За ёо. За. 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 За мэ. Баярлалаа. Аа, баярлалаа гэж. За. За Эсвэнэ том болоод мундаг хүн болоорой. За. За баяртай. За баяртай. Яас толгой нь өвдсөн үү? Ха? Тэгсэн. Юм хэлэх гэсэн юм уу? Юу хэлэх юм? Юм хэлэх юм уу? Юм хэлээд татсан. За. Болсон. За. Тэгвэл баяртай. Хайртай шүү гээд ингэчих юм уу? Хайртай хайртай. Бэлгээ тавьж байгаад хэлчих. Газар тавьж байгаа. За. Хайртай шүү. Ингэ. Ингэч. Аа, зөв. Баяртай, хайртай шүү. Баяртай. За. Эрхлэгчийн өрөөнд ирсэнд баярлалаа. За баяртай. За баяртай. Ямар хөөрхөн юм. Ямар хөөрхөн юм аядуу тэ. Тэ. Ёстой. Үдсэн саран дээр үдсэн л гэж авч шít. Тэ. Хөөрхөн юм бэ. 2 настай, 3 настай гэж байна. Тэгээд сонсгол аягүй сайтай юм. Тийм байна. Нөгөө дуугчин хүүхдүүд чинь бол нэг ингээд аян маян зөрүүлээд байдаг. Тий. Аягүй мундаг амар юм дуулж байна тий. Сонсгол аягүй мундаг хүүхэд. Тэр чиглэлээр нь байвал бас их мундаг дуучин хүүхэд болчих юм билүү тийм ээ гэж бодогдлоо. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style. Чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Нана нана хүүхэлдэйн контент Lemon Cake TV. Ухаалаг ээжийн эрүүл сонголт Baby Cook. Амьдралд амт нэмэн Бурамхан. Өнөөдрийн дугаартаа хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараа 7 хоногийн шинэ дугаараар эргэн уулзталаа, түр баяртай. Баяртай.